Хүчний салбарын санхүүгийн байдал хүндэрсэн гэсэн дүгнэлтийг үндэсний аудитын байгууллага гаргаад байна. Улс төрийн хурлын төсвийн банк орооны гишүүд аудитын байгууллагын дүгнэлттэй танилцлаа. За, үндэсний аудитын байгууллагын шалгалтын дүнгээрвэл эрчим хүчний салбар дахь төрийн өмчөд 25 аж ахуй нэгжийн 18 сүүлийн жилүүдэд санхүүгийн алдагдалтаа ажиллаж байна. 2014 оны байдлаар эрчим хүчний үйлдвэрүүдийн хэмжээгээр нийт 19 тэрбум төгрөгийн алдагдалтаа байсан гэсэн дүгнэлтийг аудитын байгууллага гаргаад байгаа юм. Тухайн алдагдлын шалтгааны тухайд ч төсвийн банк орооны хуралдааны үеэр яригдлаа. Тэгэхээр аудитын газар алдагдал ингэж нэмэгдэж байгаагийн үндсэн шалтгаануудыг юу гэж үзэж байгаа бэ? Менежменттэй муу хийгээд байгаа мó? Алдагдалд орох гэтрхээ үнийг бол доогуур төр барьснаас болоод ийм алдагдал гараад байгаа мó? Тэр нь энийг цаашдаа яах ёстой юм бэ гэж. Алдагдлын шалтгаан гадаад хүчин зүйл байж байгаа. Тэр нь бол Оросын холбооны улсаас импортлж байгаа импортын цахилгааны үнийн өсөлт тэ холбогдож гарч байгаа. Хоёрдугаарт бол энэ салхин цахилгаан станцын төлбөрийн асуудал дээр энэ төв эрчим хүчний систем дээр алдагдал гарах асуудал, тэрний төлбөр тооцоон дээр нь гарсан асуудал гэж одоо аудиторууд тогтоож байгаа. За, эрчим хүчний салбар дахь санхүүгийн алдагдлын нэг гол шалтгаан нь үйлдвэрлэлийн зардлын өндөр өсөлттэй холбоотой гэсэн дүгнэлтийг аудитын байгууллага гаргасан байна. За, цаашид эрчим хүчний үнийг чөлөөлөөгүй нөхцөлд салбарын санхүүгийн алдагдал нь буурах боломжгүй гэж Улсын хурлын төсвийн банк орооны зарим гишүүн үзэж байна. За, айл гэрүүд олгож байгаа цахилгаан эрчим хүч бол нэг 70 гаруй төгрөг. Аж ахуйн байгууллагууд нэг 130 орчим төгрөг олгож байгаа. Тэгэхээр эрчим хүчний үнийн дээр бол яаралтай бол шийдэл хийх хэрэгтэй. Энийг салбарын сайдын хувьд бол би нэлээд олон удаа асуудлыг тавьж ирсэн. Нэлээд ажлууд ч хийгдсэн, бэлтгэл ажлууд хангагдсан байгаа. Энэ 14-5 онд бол эрчим хүчнийхээ үнийг бол шинэ засгийн газар бол чөлөөлөд явах юм шиг байгаа. Тэгэхээр их юм бол зөрчилгүй болчихноо. За, эрчим хүчний үн тарифын хэмжээг чөлөөлөхгүй төрөөс хатуу барьдаг байдал нь салбарын хэвийн ажиллах нөхцөлийг хангаж чаддгүй. Тиймээс эрчим хүчний үнийг зах зээлийн гормороо зохицуулагддаг байх боломжийг бүрдүүлэх ёстой гэж гишүүн Санам Бэл тайлбарлаж байна. Төсвийн банкны хорооны хувьд аудитын байгууллагын шалгалтын дүнтэй холбогдуулан ямар нэг шийдвэр гаргасангүй.